За, сайн байцгаана уу. Огторгуйн зураг пэйжээс гаргаж байгаа ингээд цуврал хичээлүүд. За, хэсэг тасарсаа одоо тэгээ үргэлжилж байна. За, тэгэхээр энэ удаагийн 15 дахь хичээлээр 3D Max 2012 анхлан суралцагч нарт зориулсан номны дасгал ажлуудыг бол дасгал ажлаас оруулъя гэж бодлоо. За, тэгэхээр энд ямар ажил байна вэ гэхээр гольфийн бөмбөгийг хэрхэн хийх вэ гэдэг хичээл бол байгаа. За, тэгэхээр үүнийг теннисний бөмбөг, гольф биш шүү. Теннисний бөмбөгийг нэг агаарын теннисний бөмбөгийг хэрхэн хийх талаар вэ гээд. За, ерөнхийдөө зарчим нь бол гольфийн бөмбөг хийх зарчим нь бас их төстэй. Ерөнхийдөө бол хоорондоо их төстэй байгаа. За. За, үүний тулд эхлээд бид нарт ингээд тэг квадрат бокс бол бид нарт хэрэгтэй. Тэгээ бүх хэмжээ нь 100. За, сегмент нь бол бүгд 2 байх хэрэгтэй. 2 байх хэрэгтэй. За, эндээс G хэсэг, keyboard-наас G хэсэг дараад grid line-уудыг арилгая. За, ингээд. За, энэ дээр бид нар modifier list-ээс command panel-ийн modify хэсгээс, за, modify list-ээс, за, spherify гээд командыг сонгоно. За, тэгэхээр илүү юм тойрог хэлбэр рүү их төгсөж очиж байгаа. За, үүнийгээ convert to editable poly. За, одоо сегментээ өөрчлөх бид нарт боломж бол бий болж байгаа. За, тэгэхээр одоо сегмент өөрчлөхийн тулд vertex сегментийн төрлийг сонгоод, за, энэ сегментийг, энэ хоёр сегментийг сонгоно. Энэ хоёр сегментийг сонгоно. За, scale командыг аваад x тэнхлэгийн дагуу 60 хүртэл, 60% хүртэл бууруулна. За, энд 60 хүртэл харагдах ёстой. Ингээд. За, дараа нь нөгөө талаас нь бид нар яг эсрэг талынх нь нөгөө талаас, за, босоо сегмент, босоо хоёр сегментийг сонгоно. Ингээд Z тэнхлэгийн дагуу мөн адил 60 хүртэл явуулна. За, тэр доор энд харагдаж байна. 60 хүртэл. За, ингээд бид нарт юм сегментээ бол өөрчлөөд дууссан. Одоо дараагийн сегмент нь, за, бид нар одоо edge сегментийн төлөвлөлийг сонгож байгаад, за, одоо нөгөө теннисний бөмбөгний цагаан зам явах сегментийг бол одоо идэвхжүүлнэ. За, ингийн тулд энийгээ жоохон томруулъя. Ингээд томруулч. За, аль талаас нь авах бол эндээс. За, энэ дээр ignore backspacing, back facing гэдгийг сонгоё. Энэ гэх юм бол энэний цаад талд байгаа ижилхэн өөр сегментийг бол идэвхжүүлэхгүй байх чухал команд байдаг. За, ингэсэн бол одоо доошоо явна. За, ингээд. За, ингээд бүх сегментийг сонгосон. За, одоо бид нар chamfer командыг, за, ойролцоогоор 2 гээд сонгоч. За, нэмэх товчийг дарна. Бид нар дахиад нэг chamfer хэрэгтэй. За, энэ дээрээ 0.3. За, ингээд. За, ингээд chamfer командыг сонгочихж байгаа. За, одоо бид нарт дараа нь modify list-ээс mesh smooth гэдгийг сонгоно. За, тэгэхээр илүү бүр ингээд бүр бөөрөнхий дүрс рүүгээ бол илүү дөхөж очино. За, iteration хэмжээг 2.. За, энэ дээр нэг байх үед арай илүү ингээд хурц ирмэгтэй байсан бол хоёр болохоор энэ алга болдог. За, энийг 3 4-гээр нэмж болно. Гэхдээ тэр тех тусам илүү их ачаал өгдөг учраас бидний хувьд бол тех шаардлага бол байхгүй. За, дахиад convert to editable poly. За, ингээд сегментүүд илүү олон хуваагдана. За, одоо эндээс бид нөгөө зам маань илүү нарийвчлалтай олон хэсэг болгож сегмент нь явсан хуваагдсан байгаа. За, edge сегментийн төрлийг сонгоно. Ignore back facing-ийг сонгоно. За, одоо эндээс бид нар одоо замаа арай өөр зарчмаар сегментэд идэвхжүүлнэ. За, ингээд. За, энэ эдийг л идэвхжүүлсэн байхад болно. За, одоо loop командыг сонгосноор яг энэ сегмент бүхэлдээ автоматар идэвхжинэ. Бүхэлдээ автоматар идэвхжинэ. За, Ctrl товчоо дарж байгаад polygon командыг сонгосноор за сегмент ийм болж идэвхжиж байна. За, тэгэхээр бид нар бол edge segment дээр зөвхөн энийг нь авсан дээр юм байна. Polygon руу шилжүүлэх үед гадагшаага нэг сегмент тэлж байна. За, ингээд одоо дахиад буруу командыг сонголоо. За, одоо loop командыг сонгоно. За, control polygon. За, одоо зөв болж орж ирлээ. За, эндээс extrude командыг сонгоно. За, group гэж байгааг нь local normal болгож солиллоо. За, хэмжээг нь багасгаад за ойролцоогоор хасах 0.1. За, дараа нь дахиад 0.3. За, ингээд 0.1 0.3 гэх үед дараах өөрчлөлт бол энд харагдаж байгаа. За, эндээс сайн харах юм бол 0.1-ээр энэ нарийнхан зам үүснэ. За, 0.3-аар арай өргөн зам үүснэ. За, энийг илүү шилжүүлэх үед алдаа нь бага гардаг байна. За, одоо дахиад Verify командыг сонгоё. За, илүү бүрэн хэлбэрт шилжсэн байна. <coughs> За, одоо энэ дээр материал өгье. Keyboard-ноос M товчийг дарна. За, эхний материал нь үндсэн өнгө. За, одоо материал тэгээ нэг хоёр материалыг сонгоно. За, эхний материал дээр нь бол за жоохон ногоон өнгийг сонгоё. За, 155 200 гэд. За, хоёр дахь материал нь бол цагаан өнгөтэй. За, эхнийх дээр нь Maps bump-ыг идэвхжүүлнэ. 100. За, нөө гэдэг дээр noise. За, fractal. За, хэмжээ нь 0.1. За, хоёр дахь нь мөн адил <coughs> Maps bump 100 none noise fractal size нь 0.1. За, тэгэхээр бид нар үндсэн материалаа шууд шилжүүлээд хуулчихна. За, тэгэхээр эндээс render харъя. За, нэг юм бар зар өнгөтэй. Харин <coughs> за, editable poly. Полигоныг сонгосон. За, замууд бидний идэвхжүүлсэн зам гарч ирнэ. За, энэ дээр цагаан өнгийн дэлхрээ хол. За, ингээд одоо рендер хийж үзье. За, нэг иймэрхүү байдалтай болж байна. За, энэ мэдээж эхнийхээ өнгийг өөрчлөх зарчмаар тодорхой илүү зүү тал руугаа дөхүүлж болно. За, ингээд. За, энд цагаан өнгө нь жоохон өшөө жоохон доош нь оруулж ирэх хэрэгтэй болов уу. За, ингээд хоёр удаа дахиад нэмээд дотогш нь оруулъя. За, энэ дээр за рендер бол нэг сайн bevel нь бол нэг доошоо гүйцэд бол орж өгөхгүй байна. Тэгэхээр энэ дээр нэмээд бид нар дахиад за өнгө ялгарах үүднээс бид нар өнгийг хар өнгөтэй болгоод сольчихъя. За, ингээд за эндээс бол айхтар бас өнгө нь ялгардаггүй. За, тэгвэл wire. За, ямар ч байсан нэг шээ жоохон гүн рүү оруулахын тулд энд нэмж өгөх хэрэгтэй болох байх. Эсвэл дахиад editable poly хийгээд энэ сегментийг тусгайлан идэвхжүүлж байгаад тэгээд доош нь оруулах хэрэгтэй ч гэж бас болох юм. За, ингээд гольфийн бөмбөг орчныг илүү сайжруулад за орчныг хий. Топ ажлын талбар. За, харагдах өнцөг. За, ингээд нэг рендер явуулж үзье. За, нэг иймэрхүү харагдах байдал нь юм байна. За, бид нар энэ дээрээс noise дээр бас нэг өнгө энэ хар өнгийг жоохон бууруулад. За, одоо харъя. Арай харалт нь арай илүү багассан байна. Одоо энэ дээр бид нар гэрэл нэмж өгнө. Стандарт skylight. За, энийг тавилаа. Тодорхой өндөрт хүргэнэ. За, энд гэрлээр cast shadow. За, энэ дээр нь 10 гэж тавьчих. Multiplier нь 0.7. За, ингээд одоо рендер явуулаад үзье. Ажлын талбар. За, гэрлийн хүч хэтэрхий их байгаа болохоор бид нарт энэ юу сайн харагдаж чадахгүй байна. Тэгэхээр буцаагаад энэ хар өнгөө буцаагаад нэмж үзье. Хар өнгөө нэмье. За, тэгээд skylight дээр гэрлийнхээ хүчийг бууруулчих. Энийг нь 15. За, ингээд түрүүнийх дээр үзүүлсэнчлэн гэрлийнхээ хэмжээг. За тэгээ базальтын хэмжээг бид нар 0.1-ээр тавьсан байгаа. Тэрнийг жоохон нэмээд за энд бид нар 0.1 гэсэн байгаа нэг 25. За энэ дээр ч гэсэн мөн адил 25. За одоо базальт бол илүү сайн мэдрэгдэж байна. За энд илүү ингээд сүүдэр орж ирээд базальт бол нэлээд сайн мэдрэгдэж байна. За ингээд өөрсдөө та бүхэн өөрсдөө ингээд янз бүрийн материалуудыг ашиглаад энэний за яг базальт нь яг ямар байдгийг илүү бодитой болгож болно. За ингээд энэ удаагийн хичээл үүгээр дууслаа.